Энэ сайн байцгаана уу? Сайхан бүсгөөч хязал очт мэн. Энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр та бүхэндээ зохиолч Дэлгэрж Жаргалын Би Анхан гэд өгүүлгийг уншиж өгье. Жохон эйгүү нэртэй юм байна. Зохиолч Дэлгэрж Жаргал. Би Анхан. Дэмэ. Би Анхан. Хүмүүс надаас дулдаг. Харин согтуу хүмүүсийн хувьд би тэдний эрэлгэн. Богн банзал, шилэн дөрөгөө, гэл алдсан урт хүмүүс өндөр үсгээд. Дог дог довшин бүгсэ баг зэрэг хайлаад гэрээсээ гарахад надад бүтэхгүй зүйл байдгүй. Шидэд өгүүрээр шившиг мэд хүссэн бүхэн мэн би хилдэг юм. Одоо яайг хөө. Би энэ л замыг сонгосон. Эхээс дөрөхтөө би эрх дангал бэсхэн өхөн байсансан. Харин одоо би бол нэрээч мэддэггүй. Нэрээ хэлгээс жичдэг. Миний нэрийг Янхан гэдэг үг чимдэг болсон. Мэдээж миний жинхэнэ нэрийг хинч мэдэхгүй. Хинт хамаатай юм. Энцэн хуархмын би өөртөө нэр өгсөн. Одоо яах вэ? Халуун дулаан байшинд би жаргалтай амьдарч байна. Ханад цатга мэдгүй мөнхөд залуу сайхан байх юм шиг орчлонгийн мөнхийн цаг хугацаа одоо миний хөлний үлмэд сөхөрсөн мэт би хаашилдаг. Яадаг юм? Тэр цаг эртэл би тэмцэг болно. Үүдэнд хар хүлэг Ота хайлан хүлээж байна. Яах вэ? Хүлээж л байг. Би үсэн хатааж байна. Бас биендээ ингэсэг төрхөж байна. Ганцхан миний л мэдэх үе уламжилт хийж ирсэн нандин жор намайг залуу сайхан харагдуулдгийн нууц юм шүү дээ. Намаага баг байхад манай хажуу айлын өвөө чи өгөн зүү ябол их тэнгэрлэг сайхан хүүхэн болно. Харин энэ гэр орносоо эрдгэн болт чиний амьдралыг баллан шүү гэж загтдаг байсан. Тухайн үед ус зөөдөг энэ халтар өвөлөв мангар байхаа гэж боддог байж илээ. Манах миний мэдхийн л их баян тансаг юм бүхэн байдаг айл байсан. Хин хаанаас энэ бүхнийг авчирдаг юм бүхэмэд. Манай арын байшинд намайг оруулах оройтой. Би хашаанда хүнчин. Болчмор муу нохоо миний амт нөхөд. Манай хашааны оролцоо хүүхдүүд их л олон байдаг боловч наад руу хинэнч дөхө зөөрхөлдгөө. Ингээд би эрэх чөлөөн торон дорсон бяцхан бэлзэхгүй элдв зүйлийг мөрөөдөн ном эрдэмд гэрээр суралцсан эрийн цаанд хүрлээ. Ээж минь үүрээр их л ядарсан хүн орж ирэн ихэнхтэй буулжин. Би нурууг нь дарж өгөхөөр очиход хол толд гэж уурлагдсан. Тухайн үед би нойрондоо дэлдэн тэгсгээд л унтаад өгнө. Хаяа ээж минь чимээгүй үйл адил байдаг байсансан. Миний бага насны бидүүлэг нууцлаг амьдрал нэг ийм л байлаа. Нэгэн удаа ээж надад сүмхтэй зүйл бас захаа өгөн аймаа өгөөдөгөө яв. Өвөө нь мэдэж байгаа хизээж битгий эргэж ирээрээ. Хурдал хэмээн гэрээ сүүсэн юм. Би явахгүй гэдэг ойлоход уйлж болохгүй. Юу ч асах хэрэггүй. Яв яв бошуу яв. Хэмээн хашгиргад би сандран гарч гүйлээ. Хашинасаа анхуудаа азлан явах болсондоо баярлах гайх зэрэгцэн. Өвөөгийнхөө гараас чангаас чангадхан эргэн харан харан гэрээсээ үр шинээр явсан юм. Өвөө бид хоёр вагон цугаад мэдхгүй танихгүй гэрээсээ хол их том хотод ирсэн. Нэг өөрөө байр худалдан авч амьдрах болов. Өвөө намайг сургуульд оруулна гэхэд би амьдралдаа анхуудаа хүүхдүүдтэй уулзах болсондоо баяртай бас айдастай итгэлтгүй байлаа. 9 сарын 1-нд би ангид орлоо. Жигдхэн хувцсан дэд түүнийг форум хэмээн нэрлдэг ажээ. Би эрэх тэмээхүүтэй нэг ширээнд хамт суух болов. Анхудаага өөрийнхөө үеийн хүүд
хүүгийн хажууд сууж байгаа болоод тэр өдрчөнгөө хоёр азар маань улаа бодорсон юмдаг. Багвагаар би энэ амьдралдаа даасан хүүгчиг сайхан амьдарч байлаа. Хаяа ижигээ их санан. Гэсэн хэдийч тэр хашаанаас гарч ядхаа байчихна гэж бодоод багвагаар санахаа мартсан байлаа. Миний хэрээр сурсан бүхэн сургуулийн хичээлээс хэдэн хувь илүү ажээ. Сургууль ганц хоёрхан хэл үзэн. Ерөнхий эрдмийн хичээл хүсвэл нэмэлт хичээл үзэж болно. Надад хичээл нь их амархан байлаа. Энэ бүхнийг тэр бидгийн хэл их дээд сургууль үздэг бүхнийг би хэдийн үзээд судалсан байсан бэлээ. Найз нөхөдтэй болж инээж байсан хөрхөн миний хувьд хамгаас эрхэм зүйл байлаа. Хаяа би хичээл дараад эрэгтэн гэрээр дайрна. Тэднийх хүү охин хоёртай тэгж дүрэн жаргалтай айл. Нэгэн удаа эрэгтэн ээж надаас хэн хэнтэйгээ амьдрдаг вэ гэж асуухад би өвөтэйгээ байдаг гэхэд миний хариулт хангалтгүй байсан бол тэ хэзэг тайнгэлдсэнэ аа гэд дуугаа хураач хэлээ. Дэр өдрөөс хойш эрэгт надаас баг зэрэгдүүлээд байхулсан юм. Яагаад гэсэн бөө мэд. Одоо бодоход би үеийнхэн хүүхдүүдээс хэрсүүдээр нь дэнд өхөөрхөн бас бие их ихэмсэг авч явдгийг минь хараад хүүхд минь хань болохгүй гэж зөнгөөрөө мэдэрсэн болов уу гэж бодсон юм. Манай зэрэгэлдээ ангийн хүүхдүүд бас охтууд хаяа багш нар хүртэл миний бие харуу ирээд зэргөө ширтэн үл нөтөө унахад би зүгээр шив үлсэн мэд огол хоромор болдог байлаа. Тэгсэн хэдий ч би тэсвэрлэн юуч мэдээгүй мэдрээгүй хүн шиг өнгөрөх болсон юм. Хэдийгээр би өнөөл жаахан хашаанаасаа алслан одсон хэдий ч энэ олон үлэн чөншиг хүмүүсийн харснаас болдож чадахгүй л байлаа. Нэгэн удаа өвөөдөө энэ тухайгаа цугуулахад за миний охин чи одоо том хүм шүү дээ. За нааш уусуу. Өвөн чамд хэдийнээ сэлэхгээ тохиромжтой мөчийг хүлээж байсан юм гээд. Ээж чинь чамаг яагаад гэрээсээ явуулсныг мэдхүү гэхэд үгүй гэхэд ээж чинь чамаг зөвхөн чамаг бодоод л өөрийгөө золиослон байж ийм шийд гаргасан юм шүү дээ. Танаа эмээ их сайхан хүн байсан. Ээж чинь мөн сайхан бүсгүй. Харин чи бол дэд нараас хэдэн хуу илүү бүр дэндүү сайхан хүүхэн болж байна. Энэ хорвоод сайхан байхыг зөв байгаль сарна зэзэгт гоо сайхныг бэлгэлэгтээ өөрийгөө хамгаал гэж өргөс сайрлсан мөртлөө. Миний жаалхан охинд гоо сайхны дээлгийг өгөхтэй харин хамгаалт өгсөнгүү дээ. Тийм болохоор миний охин амьдралд ухаалаг төвчөртэй байснараа өөрийгөө хамгаалах хэрэгтэй шүү дээ. Өвөн мөнхөд охноо хамгаалаад байж чадахгүй тийм болохоор миний охин ухаанаар амьдралаа өдөрдүүлж байгаарай. Ямар ч үед ямар ч хүнд эзөө байсан тэр хашаанда эргэж ижиж болохгүй шүү. Тэнд хараа шивэстэй байгаа. Танай одмын хөөхнөө цайхнаасаа болж гэмгүй мөрдлөө гэмтэн болж энэ нийгэм дадлагдаж байсан. Одоо тэр мөч дуусаад өгч байгаа. Тийм болохоор чи ил тэр зүг рүү зөвхөлөхгүй бол чиний амьдрал тэр зөв болохгүй шүү. Чи надад амал гэлээ. Охин өвөө одоо юу яриад байгаа юм болоо химэн ухаж ойлохыг үсэн авч ухаан санаад нь багтахгүй байсан тул за амлаж байна химэн гэлээ. Харин өвөө нь энэ үгэнд их утга учраа өгөн буйгачаад инээд нь чүрх шиг. Тэр цагаас хойш хэдэн жилийн дараа нь өвөө маань бурхан болж охин чих сургуульд орж төгсөөд нэгэн албан газарт менежерийн ажилд орлоо. Энэ бүх хугацаанд найз нөхдөний хүн ардаа танилцж зарим нь хүүхэд хүртэл гаргасан жаргалтай амьдралтай байгаад над руу ихслэн харах нэг ихэн ир хүнч байсангүй. Миний мэдхийн дунд сургуульд байсан эрэгдэл ганцхан эдгэлгүйхэн эцэлэн харсан ганц эрэг хүн нь байсан юм билээ. Би ажил дандуртай бүхний дөрөвөн туршуулна. Надад зарим нөхөд маань хүртэл атаархна. Баяр ёслолын өдрүүдэд манайхан архитеж өгнө. Би бараг л архиэр хурдан ирчүүдтэй мөрөөдсөж байгаа тул. Ингээсэн хэдий ч огт согтдгүй юмдаг.
Ямар би багаасаа архи уцурсан тэгээд архийг өөрөөсөө гаргаж зурсан зовдохгүй байхын нууцыг хүний санаа бодлыг уншдаг арваа тэлэр чөлөөтэй ярьж бичдэг бие хэрхэн хамгаалах инхрийлэх урлагийг бүрэн эзэмсэн гэж хэлэлтэй биш. Худлаас огсон дөрөв зүлэн сэмхэн хардаг байлаа. Намаг худлаас огтон жижиглэх тэр үед л ирчүү дандад дөхөн гоёыг минь бацгаар ургуулыг минь оцгоор шунанд ачаадаг болоод би зогтдөг юм. Яагаад? Яагаад заавал би согтуу хитэ ирэх үн тоогдно вэ? Яагаад? Яагаад эрүүл сарвал нүдэр хэн нэгэн намайг эслэн хардгүй юм бэ? Би хэн нэгэнд хайрлуулахыг, амар амгалан жаргалтай амьдрал зохиохыг, гэрт минь хүүхдүүд гүйлдэн гэрийн жавар арилтгал хүүхэд ойлхыг ямар хүсдэг гэж. Даанч намайг байга чигээр минь чин сэтгэлээсээ хайрлах тэр нэгний би хүлээсээр л. Нэгэн удаагийн цайлах тэр манай захирал надад харц чулууд нь айлгансанаас хойш манай ажлынхан намайг явдалтай хүүхэн тэгээд л өндөр загнаж цалин шагнал авч байгаа юм гэцгэн миний өмссөн зөөсөн гэжигсэн мөрийг минь шинжлэх боллоо. Гэмгүй хэрнээ гэмтийн шиг байж чөлөөтэй инээж хөөрөгч ирэхгүй. Баг өмсөн царайгаа харцаа төв болгон тэвчээр зан ажилдаа явсаар л захирлын авгаад элдвэр хэлүүлэх хүртлээр тэвдсэн би тэнцэлгүй ажлаасаа гаргаар шийдлээ. Тэр өдөр бороо шивэрсэн нам охин гадшвлаа. Ходын годомжаар цүнхээ саван сэм сэмхэн алхаллаа. Хүмүүсийн хөл зөөрсөн годомжинд нам охин салхинд бөөвэлэгдэн тэнгэр өчөртөн уртаа санаа алдан зогсох үед. Сайн уу? Ямар сонио хүм бэ? Уулзалгүй олон жил болсон байх чинь. Ингээхэд сайн. Сайн харвал ширээний ханд эрэгт мань зогсож байлаа. Сайн. Ямар сонин хүн бэ? Уулзалгүй удаж дээ. Энд юу гэж яваа юм бэ? Ингээхэд би ходод өнөөдөр л ирлээ. Ээж аав дээрээ амралтаа өнгөрөх санаатай. Тэгээд энэ цэцэрлэгтээ ирэх гэж яарсаар ирсэн юм. Харин тэгдэл чамтай таардаг сонин юм аа. Ингээхэд тийм шүү. Чи бид хоёр хичээл тараад бас шалгалтандаа бэлдэх гэж дандаа энд тэр санал дээр суудаг байснаа санаж байна уу? Ингээхэд гата хөтөн байна. Анжи даарч байна уу? Ингээд костюмороо нөмрүүлэх гээд дөхөлт нь бид хэлсэнгүй түүнийг тэврэн авлаа. Шиврэ бороо ганц нэгээр туслан нүдэн дээр минь, уруул дээр минь бид хоёрын дундуур аа жоохон шиврсээр л баг зэрэг даарсан би жижирэн зогсоход. Анжи бүр даарчсан байна шүү дээ. Хойл хари. Ингээд бид хоёр жаахан хөвгдөв шиг үзэлцэн гүйсээр мана дээрээ. Ховцос маань шалбнарчээ. Хуурай овц сүмсэд гарч иртэл эрэгт нөөтөн овцтой хол молдон зогсож байлаа. Би эрэгтэй яарч байна уу? Хойло жаахан юм ярд сууя л да. Манад эрэгтэй хүнд таарах юм байдгүй. Маа энэ миний гэрийн халаад өмсөд байж вэ? Би ховцагчийн сэрвээ. Ингээд гадуур замцыг нь тайллаа. Эрэгтэй маань чивж эмээгүй. Намайг харан энэ юмсэглэн зогсон. Үснээс нь ганц хоёр ус бүнжиг нь туслана. Би замсныхын төвчийг тайлж байхдаа эр хүний үзлэг анхаарцааж уу шиг төвшөлтэй өргөн мөрийг харанга тогон цохиулсан мэт болж дотор талд минь жирс жирсгийг мэдрээд хэрнэндэл бие барин хөмхийгээ зүүн анзаргүй байдал үзэлхийг хичээж байлаа. Гэтэл эрэгтгэнэт намайг тэврэн авч учир зүггүй унсаж гарлаа. Би ч гэсэн эн бүхнийг мэдэж байсан хүсэн хүлээж байсан хүн шиг л үнсэлцэж эхлэв. Нэг мэдсэн бид хоёр орон дороод аль хэдийн хүслээг үзэсэн байлаа. Эрэгт маань миний шанхны үсээр эрхлэн. Чи миний анхны хайрт байсан. Би чамайг дандаа хардаг байсан. Тэгэд хоёул олон хүүхдтэй аз жаргалтай айл болно гэдэл мөрөөддөг байсан. Ингээд нүдэн дээр минь үнслээ. Тэгэд нэрэ бидний төгсдөг жил дээд төгсөлтийн их гоё ах чамд сайн гэдгийг дуулаад
Та хоёрын хамт юм өргөлцөөд явж байгааг харснаас хойш над шиг авирган сар шиг дурхаа бандыг юу гэж тоохов те ингэж бодоод айл болох чамаас хол хөндөй байсан юм. Та хоёр юу болсон бэ? Тэгэд ингээд юу ч болоогүй гээд чи мангар бахаа би чамааг л гэж харж хүлээдэг байсан шүү дээ. Өнгөрсөн цаг хугацаанд гонигтай жаргалтай бүхэл цагт би чамааг миний хажууд байгаасай гэж хүсдэг байсан. Гэхэд би мөн тэнэг байжээ гэлээ. Нэр чи хаан юу хийж байна да? Гэхэд найз нь хотод нэг компанид парилгын менежер инженер хийж байгаа. Хоёр хүүхэдтэй авгаа минь өсчээ. Яах вэ? Болоод л байна. Харин чи гэхэд найз нь ганцаараа л байна. Хүний амьдрал гэж сони юм аа. Яг чамаг бодон дурсаа зогсож байтал ич хэдийн юм шиг дэргэд гараад ирсэн. Би маш их баярлсан шүү. Гэхэд би ч гэсэн чи сайхан хүүхэн болжээ. Нэрэ шүү. Жинхнээсээ сайхан хүүхэн болж яагаад нөхөрд гарахгүй байна аа? Гэхэд мэдгүй мэдгүй хамаг сайхан залуучууд нь чам шиг ингээд л гэр бүлтэй болцгооч юм. Тэгэд яг гэр бүлтэй болж найзалд нөхрөлдөг үе дээрээ ихэнх нь гадаад руу хар ажил хийх гээд хүний бол болчих юм. Тэгэхээр хаанаас тэр сайхан ирчүүд нь гарч ирээд мань мэтгийг эргэгээ болох вэ? Тийм байгаа үсттэй гэхэд нэр ерөөс энэ талаар урт нь бодож үзээгүй юм байна шүү. Тийм ч юм уу да. Гээд дуугаа хураалаа. Би дотроо эргэдтэй баярлан миний анхны эр хүн байсанд намайг эмэгтэй хүүхэн болгон тамгалсанд баярлан харж дэсэлгүй түүнийхээ ингэрт наалдан эр хүний өөрмөц задан өнөрт ман суурн жарган хүүхэд шиг тас тэврэн унтсан байлаа. Өглөөний гэгээн туяа өрөөний мэн цонхоор айчлан болж өмрөөд өглөө өглөө гих шиг шулган алдан чимээ шугаан тахан энэ өдөр айчлан ирж байна. Дандаал ганцаараа амьдэрж ирсэн би өчигдрийн болоод өнгөрсөн зүйл зүйд биш байгаа сай хэмээн бодон хэвтэл. Аа, чимээ нэ сэрчээгөө өглөөний цагаав. Ингээд тав өгд өрн амтд хоол аахтаа сүдэ цай барьсаар орж ирлээ. Хантай байх. Хэн нэг нь намайг чин сэтгэлээсээ хайрлан байгаа нь сайхан байлаа. Муу өвөө минь л миний хойноос идэв гэж хөөсөлдөгсөн. Би жаргалтай мансурын эрэгт дээрээг өн очиж үнсэж гарлаа. Ан зэсгэс өрсөн дороос ханзарн дээш гэрэлгэгэн өө тэмүүлэн давшлах мэт би түүн рүүгээ хайрт руугаа төрөмгийлэн очиж уусан нэгтгийг хүснэ. Би ийм хүн шүү дээ. Хин нэг нэр хайрлуулж хин нэгэнд эрхлэн тонирхыг хүсдэг. Би эрэгтээс чи энэ он жилүүдэд хаан байсыг яагаад над дээр ирээгүй юм бэ гэхэд би өөртөө итгэлгүй байсан юм аа. Тэгээд л амьдрал гэдэг хүснэр болохгүй юм байна шүү дээ гэлээ. Тийм дээ, нэр хүний амьдрал дандаа хүссэн бүхнээс сэргээр эргээд байдаг. Би хин нэгэнд бүхнээ зориулсан байхад дэр хүн өөр хин нэгэн цай. Харин нөгөөх сайн хүн бас өөр нэгэн цай. Энэ мэтэрл хүний амьдрал би биеийнхээ араас хөөцөлдөн байх юм да. Би ажлаасаа гарсан хэдийч азрагалдаа мансуурн байлаа. Цаг хугацаа харвсан сумшгил өнгөрч нэг мэдхэд эрэхт мэн гэрэл үгээ явах болсон байлаа. Энэ чамтайгаа ингээд өөрт хамт байгаад баймаар л байна. Даанч би аргэртэй үр хүүхдүүд рүүгээ очих хэрэгтэй. Чи минь сайн сайхан байж сайхан хантай уулзраарай. Найз энэ чамда сайн сайхныг өрөөж байна гэд эрэгт мэн салж ядан хорогдон хорогдон явлаа. Жаргал гэдэг угаасаа богнохон амттай байдаг юм хон яй гэхв тэсэндээ. Би хэд хоног гэрээс гарсангүй болоод өнгөрсөн зөвлөд бодол санаанаас мань гарцсангүй. Сарын дараа би жирэмсэн гэдгээ мэдээд ходод хайсаар түн дээрээ очлоо. Тэгсэн хараагүй танихгүй хүний дүр эсгэн сандран хулгана. Би түүнийг өөрөвдөг шиг гисэн хэдийч би түүнд хэлж чадсангүй. Хүүхдийг нь гарахаар шитэн гертэ эргэн ирлээ.
Ажил хайсан боловч хүмүүс гаднах өнгөнд мэндурлан хуурамч бэлдүүлэл үзүүлэн ирээ зэргүй загнахан таалагдсангүй. Гэртээ байхаар шийдлээ. Би төрөхдөгсөн байлаа. Даач. Даач өрмөнд даатай ирсэнгүй. Би ийм л ховтой байж. Надад ирж чадаагүй тэр алдраахан үрээсээ би уучлал ирэн залбирлаа. Чи минь тэнийг хийжээгэн хүчил. Чамайг би чин сэтгэлээсээ хүлээж байсан юмсан. Аав чин чамайг таагүйч амьдрал чамд өгсөн юм. Алдраа өрмөн. Чи хийжээгээсэн яагаад явчихав та? Химэн зөндөө байлаа. Тэгээд нөгөө зэрлэгийн сандал дээрээ чи асуулаа. Дээр алтан наран хурц цаар шарна. Дэргэд хөөхтүүлгүй болдно. Бид эднийг дэмэлгүүлэн ширтэж байлаа. Дэгдэл дэрдээ хол ижитэй минь адилхан хүн хашаа тулан зогсох нь ажиглагдлаа. Гүүгээ жаслал. Очдол хин чалах. Би хий марсан байхтай хэмээн гэртээ ирээд намуудж өрчээ. Зүүдэнд минь ижий минь ирэн, үсийг минь хэлэн. Ичигэн уучлал охин минь. Ийм хөөрхөн сайхан хүүхэн болсныг харж чадсангүй. Гихээр нь сэрээд хартал хинч байсангүй. Тэгээд сэтгэл өмөрн наас цааш жаал хөлгөж байснаа ижийнхэн гэрд очихоор юм хумаа зихэн хөдлөлөө. Хоёр хоногийн дараа би гэртээ ирлээ. Яг байсан хэвэндээ гэр маань баян тансаг хэвээрээ байлаа. Үйлчлэгч жаахан хөвшөрсөн болохоос түүнийг таньж болохоор байлаа. Тэрээр 7 хоногийн өмнө ээч нь үд болсон. Миний охиныг олж очоорой, үүнийг өгөөрэй гэсэн шүүгээд нэг бодолтой зүйл өглөө. Тэр нь миний Багдад олддог байсан эрвэхэн хэлбэртэй цагаан шаазан тул. Сам, цүнх тэргүүтэн байлаа. Энэ бол манай одмын эмэгтэйчүүдийн үйд амьдсан эдэл байсан юм. Ээж минь намайг баг байхад нэгэн сайхан хатны талаар ярьдаг байсан магадгүй тэр эмэгтэй манай эмээгийн ээж нь байсан юм болоо да. Үйлчлэгч. Ижийнхэн гэрээс би дагаад явна. Хэмээ миний урд тавар тавар хин ойр ойрхон алгацаар намайг заамжиллаа. Би анх удаага орхийг цайрладаг байсан тэр байшин руу алхан орлоо. Маш цэлгэр дулаахан тоглог байшин байлаа. Эм тэндээ зэзэг дэрсэн үнэт эдлүү тавьсан үнэр амхлам уран бадраасан тийм нэгэн байшин байлаа. Голдоо бяцхан усан оргилуултай дээр үн шанц шиг хөгжим өлгөөстэй. Олон номын тавируудтай, олон хөгжим үлгөөстэй, олон номын тавируудтай, олон цэцгэс сэрвэхээ саныг хээ хуваран дороон байрлуулсан өөрмөц донж мэгтэй цэлгэрөөр байв. Энэ юу өрөө вэ? Юу газар вэ? Ямар учиртай газар юм бэ? Гэхэд энэ бол танай одмын байр. Энэ байрнаас хүмүүжс гарсан хүмүүс жинхэнэ эм хүнийг урлагт суралцсан эр нөхрөө дэйдэлдэг байсан юм. Ганцхан ирчөөдэж биш, бүр бүхэл насны хүмүүс сэтгэлийн орон зайг нөхөхийн тулд энд ирж үйлчлүүлдэг юм. Одоо ч гэсэн үйлчлүүлэгчэд хүлээж байна. Хэмээн намайг нэг өрөөрөө төлхөн оруулаад хаалгадчихлаа. Анхандаа бүдгэр өрөөнд гэрэл муутай би хаан байгаагаа олж харахыг хичээн байдал. Нааш суулда. Хэмээн хэнийгэн хэллээ. Би дуугийн сонсоо тайвширлаа. Намхон итгэлтэй дуу хоолойг чиглэн ачлаа. Гэтэл хэн нэгэн намайг тэврэн авч ховцсыг маань хуудатан хайж учир зэггүй үнсэж гарлаа. Маш гоё үнсэж байсан тул би биеийн сул орхин дүүн тушаалаа. Тэрээр намайг санд чин хэлж таалж байснаа ин гэрэл асан харснаа. Аяа, амьд бурхан минь амьдралдаа ийм сайхан амьдныг харж байсангүй. Агуу бурхтын амьд хөлөгөн чи боозай. Мөхс намайг өчл. Хэмээн сөгдөн өнөө. Би айх байхах алмарг зэрэгцэн байгаад хань ядраас хэн нэгэн ийн зэрлэгдөө. Охин минь, ээж нь үр удмаараа сайхан тэнгэрлэг явсан юм шүү. Сайхан байна гэдэг хэцүү хэдийч энэ хорвоод. Зөгцэн амьдрах ёстой байдаг юм. Бид үе удмаараа муу хүмүүс хэмээн адлагддаг байсан. Учир нь эр нөхрөө дэдлэн их хүн. Эхнэр хүн байхын учирч янцэн үе уламжилсан Монгол ухааныг дамжуулахын тулд өөрсдийгөө золиосон үйлшилдэг байсан. Дээгэн үед янхны газрын талбаанд ор талцлын талаарх нууц хөвлөлтөнүүдийг энд явуулдаг байсан.
дараа нь гадаадын тагнуулчдыг гартаа оруулахын тулд октороо зэвсэгийн тэмцдэг байсан. Хөөхэд өө олон чохот их орныхон төлөө хайргүй хүмүүстэйгээ дээр нийлүүлж их орондоо тус дэм өгч мэдээ дамжуулж байсан. Ихэнх тохиолдолд зэдэглэр унсан ирчүүд эмэгтэй хүний уран нарийн аргаар сэтгэлдээ олоход тусалж хайнын гэр бүлээ тайлэг ухаанд сургадаг байлаа. Сайхан хоолоор ходоодтой нөгөрлөж ийм хүний нарийн ухаанаар бай сэтгэлдэн зөлбөн тэр тулаанд чи ялагч нь болсон цагт чиний өмнө эр нөхрийн чин дүрээр их орон чин ирсэн байдаг юм шүү дээ. Тийм ээ. Охом нь чи минь тангирлаг сайхан хөвгөн болж алдраахан үрээ өөр юм болгож чадалгүй азгаран азгаран ойлгох чин ариун үнэн ч хайр чин энд байсан шившлийг удаа утаа адил замхран отход үргэсэн бэлээ. Одоо энэ байр энэ орон зай энэ тэр чигээрээ чиний яаж ямар замаар авч явах авах авч явах чин чиний сэтгэлийн дуудлага мэдэх хэрэг. Сайн хүн болсон баярлаа. Би одоо одоо химэн цагаан гэгэн зам татуулн таазан тултал яваад эргээд төм төмөн бяцхан цэцгэс болох шүгурлан болоо. Хэсэг хугацаанд өрөөнд нам гүм нойллоо. Би өөрийн хүн гарыг харлаа. Үл мэдэг нууцхан гэрэлтэн цацарч байлаа. Миний өмнө байсан хүн бурхан минь уучлал өршөө. Би танийгаа зүсэнд дэдэх болно. Таний минь насны минь тог үзэг тэр цаг хүртэл чин үнэн чээр бусдад туслан тэтгэн ариун үнний мөрийг хөөх болно. Химэн гарч одлоо. Тэр цаг мөчөөс хойш миний амьдрал удаг учиртай болсон. Одоо тэр хашааны минь суурин дээр хүмүүлхийн багхан башин баригдсан. Тэндээс амьдралд итгэл сэтгэлэн гал атхан олон хүмүүс сайн сайхан явж байгаа. Хүн хүндээ нөхөр байж чин сэтгэлийн нэг орон зай ямар ч нэгэмд өгүүлэгддэг. Ингээд л янз бүрийн ажил мэрэгжилтэй мэрэгжилгүй олон л хүнтэй сайхан ханд нөхөд болсон доо. Харин одоо энд байгаа зүйлүүдэд зэгслээд ижийнхэн хашаа руу бүрмсэн явж байна. Би өөрийгөө талтан зогсож байна. Би бодохгүй байхдаа би маш хөөрхөн даанч хүмүүс намайг байгаагаар минь хардгууд бол би бусдаас итгэ төвцлэн бусдаас өөр бодолт хийх болсон. Энэ нөхцөлд хүмүүс намайг нөгөөл харцаар хатган хардаг. Яах вэ харж л байг. Өнөөдөр нэгэнт муу мухай гэж адлагдж байгаа хүмүүс өр зүрхэндээ их орно нинжин сэтгэлээ тань юм. Харин бусд нь өөрийн дүр төрхөө үнэн харин бусд нь өөрийн дүр төрхөө өөрийн үзэл бодлоо нун багзун баатар хэмээн цээжээ дэлтэн явцгаадаг. Яах вэ өөрийнхөө байж болох тэр цаг ирнэ. Тэр цаг иртэл би янхан гэж нэр зүгээд явж л байх болно. Тийм ээ. Одоо болтол би амьдралдаа энэ бие ганцхан эрэгтэй л зориулсан хэвээрээ ариун танхил хэвээрээ л байгаа. Гэвч үүнийг минь хинч хизээч ойлгохгүй, идэхгүй. Ийм л байна да. Би гарлаа. Омсан амгалан болтгоо. Ариун хараа насан турштай нандинн дэдэлсэн түм түмэн хүн энэ орчлон би. Өнчийн үнэнч хайр нь бурхны хайрыг буулган ирсэн дөөх юм буюу зохиолч дэлгэр жаргал гэсэн байна. За баярлаа. Тан төрөө таалагдсан бол коммент хийшүүл тэгээд үлдээгээрэй. Баярлаа. Ажилтай байгаа хүмүүс нь ажилла болгоомжтой гэрээ өглөө усаж байгаа хүмүүс нь өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Унтаж амрахж байгаа хүмүүс нь сайхан амарцгаагаарэ. Тэгээд баярлалаа та бүндээ. Үндэ хин хин үзэж байгаа нь харагдсан юм болов уу? Аа тийм шүү дээ. Сайн байна уу сөрөн даваа? Сайн байна уу хаз хоёроо? Сайн байна уу доогий? Сайн байна уу мөхтөгсөө? Сайхан залуучууд өсгөөчүүд минь энэ өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрүүлцгээгээрэй.